Сайн байцгаана уу? NRCC Mongolia YouTube сувгийг дагдаг болон одоо бичлэг үзэж байгаа хүмүүст энэ өдрийн мэнд төргий. За NRCC судалгааны ээлж семинар 6 сарын 24-ний 5 гарагийн 18 цагаас Zoom-ээр болно. За манай энэ удаагийн семинарт МОС эдийн засгийн техникийн багш Дулам Сүрэн Монгол улс дахь тэтгэврийн шинжилгээг эмэгтэйчүүдийн хөдөлмөрийн нийлүүлэлтэнд үзүүлсэн нөлөө гэдэг ийм маш сонирхолтой сэдвээр илтгэл тавих гэж байгаа. Тэгээд бидний урилгыг хүлээж аваад энэ судалгаа танилцуулах гэж байгаа Дулам Сүрэндээ их баярлалаа. Тэгэхээр бид нар семинарын өмнө илтгэгчээсээ 3 асуултанд тавчхан хариулт аваад семинарын өмнө ингээд YouTube суугаараа хүргэдэг. Тэгэхээр эхний асуулт маань болохоор энэ судалгааг ямар мотивацаар, ямар асуултанд хариулахыг зорилгоор одоо хийсэн бэ гэдэг энэ асуултанд хариулт өгөөч. Юуны өмнө танай семинарт судалгааныхаа ажлыг танилцуулах болсондоо маш их баяртай байна. За энэхүү танилцуулах байгаа судалгааны маань ажлын хувьд нийгмийн даатгалын систем, за мөн дотроо болохоор зэрэг өндөр насны тэтгэврийн тогтолцооны өөрчлөлт, хөдөлмөрийн нийлүүлэлтэд, ялангуяа эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтэд яг ямар нөлөөтэй байгаа юм бэ гэдгийг хатайг зарсан байгаа. За өндөр насны тэтгэврийн тогтолцоо нь болохоор яг хүн өндөр наслаад хөдөлмөр эрхлэхээ болсны дараагаар санхүүгийн тогтвортой байдлыг хадгалахад маш чухал ийм ач холбогдолтой бодлого байдаг. За манай улсын хувьд болохоор зэрэг 1995 оноос хойш болохоор цалин суурилсан тэтгэврийн тогтолцоо гэдэг өндөр насны тэтгэврийн тогтолцоогоор хүн болгон ингээд хамрагдаж явж байгаад 1999 онд болохоор нэрийн насны тогтолцоог анх нэвтрүүлсэн. За тэгээд яг энэхүү судалгааны ажлаар болохоор зэрэг яг энэхүү өндөр насны тэтгэврийн тогтолцооны шинжилэлэнд эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтэд яг ямар нөлөөтэй байгаа вэ гэдгийг харахыг зорьсон байгаа. За тэгэхээр энэ нөгөө яг энэ асуултанд хариулахын тулд ямар тоог л ашигласан бэ? Ямар аргаар бас тэ үр дүнгээ гаргахыг зорьсон бэ гэдэг тухайгаа бас тавьж танилцуулахгүй. За яг нэрийн насны тогтолцоог болохоор зэрэг 1999 онд нэвтрүүлээд 1999 оноос хойш боломжит нээлттэй тоо өгөгдлүүд нь юу байна гэж сонирхож байгаад манайх болохоор зэрэг анх 2002-оос 2003 онд ажлын хүчний судалгааг хийсэн юм байлээ. За тэгээд энэхүү 2002-оос 2003 оны ажлын хүчний судалгааны тоо өгөгдлийг ашиглаад үнэлгээгээ хийсэн байгаа. За үнэлгээгээ хийхдээ болохоор зэрэг RDD буюу тасралттай регрессийн аргаар үнэлгээгээ хийж байгаа. За яг энэхүү аргыг ашиглаж байгаа гол шалтгаан нь болохоор яг өндөр насны тэтгэврийн тогтолцоог шинжилгээхдээ 1960 оны 1 сарын 1 ба түүнээс хойш төрсэн хүмүүсийг болохоор нэрийн насны тогтолцоонд хамрагдуулах болоод яг 1960-аас өмнө төрсэн хүмүүс хуучин цалин суурилсан тэтгэврийн тогтолцоонд хамрагдсан хിവэрээ үлдсэн байгаа. Тийм болохоор яг энэ бодлогын өөрчлөлтийнх нь яг энэ загварчлалын нөлөө нь яг RTD ашиглахад тохиромжтой байгаа учраас RTD-г сонгосон байгаа. RTD гэхээр нөгөө регресс нөгөө тасралттай регрессийн discontinuity design гэдэг тасралттай квази туршилтын арга шүү дээ тий. Квази гэхдээ маш сонирхол. За тэгэхээр яг арга эднэрийн тохиолоогоос семинарын үеэр сонирхсан хүмүүс орж ирээд яах бах тий асууж боломжтой дэлгэрэнгүй одоо ярих бол цаг байхгүй. Тэгэхээр үр дүнгээ танилцуулахгүй арга нь лав айгүй сонирхолтой сонсогдож байна. Гарсан үр дүнгээс нь бас тавьж танилцуулахгүй. За яг энэ судалгааны хувьд болохоор зэрэг 1960 оны орчимд төрсэн хүмүүсийн тоо өгөгдлийг ашиглаад үнэлгээ хийж байгаа. За тэгэхээр 1960 онд орчимд төрсэн хүмүүс маань яг 2002 онд болохоор зэрэг нэг 40 орчим настай байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол яг хөдөлмөр эрхлэлтийн нь хамгийн идэвхтэй үедээ байгаа хүмүүсийн хувьд гэсэн үг. За тэгэнгүүт үр дүнгээ харахаар зэрэг яг хөдөлмөр эрхлэлтийн хамгийн идэвхтэй үед байгаа эмэгтэйчүүдийн хувьд нэрийн насны тогтолцоонд хамрагдах болсноор хөдөлмөр эрхлэх магадлал нь буурсан юм үр дүн гараад байгаа. За ялангуяа бакалаврын түвшин ба түүнээс бага боловсралтай эмэгтэйчүүдийн хувьд за мөн яг гэр бүлтэй эмэгтэйчүүдийн хувьд хөдөлмөр эрхлэлт нь буурсан юм үр дүнтэй байгаа даа. За тэгэхээр би л аягүй сонирхолтой олон юм асуухаар санагдаж байна. Тэгэхээр хүмүүс ч гэсэн манай судалгааны илүү дэлгэрэнгүй семинарт орж ирээд асуух хаа гэж бодож байна. Тэгэхээр танилцуулга хийсэн Дулам Сүрэндээ маш их баярлалаа. Баярлалаа.